Сайн байцгаана уу? Анугийн тарот мэрэг байна. За, ээлжид шинэхэн видеогоор уулзж байгаадаа баяртай байна. За, өнөөдрийн уншлагын сэдэв бол гарчган дээр харсан баг те 7 хоногийн ерөнхий төлөв байдлыг харах гэж байна. За, түрүү сард бол түрүү 7 хоногт бол ялчгүй 2 сарын 1 маань яг шинэ 7 хоногтоо давхцаад би 7 хоногийн уншлагыг бол хийж чадсангүй. Ер нь 2 дугаар сарынхаа төлөв байдлыг л оруулж чадсан. За, ингээд 2 дугаар сарын 2 дугаар 7 хоногт танд ямар үйл явдал тохиолдох нь вэ? Сахиусудаас нь мөн юу зөвлөх нь вэ? Харцгаая. 1-р сонголт, 2-р сонголт, 3-р сонголт та нар маань энэ юунд нь татагдчих болно? Ямар үзрээр үзэх гэж байгаа энд нь татагдчих болно. За мөн энд байгаа сахиусан тэнгэрүүдийн тоонуудын аль нь танд таалагдж байна? Тэрнээсээ сонгож болно. За ингээд сонголтоо хийгээрэй. За сонголтоо хийсэн байх гэж найдаж байна. Бусад группийн картыг төр зурх шатай. Би за нэгээс эхэлнэ. За одоо түрийн нэг ийшээ тавьчих. Одоо та нартаа Oracle карт болон Tarot картаасаа хөзрүүд татнаа. За ингээд хөзрүүдэд татчихлаа. За эхлээд энэ бол давхар нөө энергийн шалгалт болцсон байгаа тий. За тэгээ бас би энергийн шалгалт дээр Tarot картаасаа нэг карт татсан. Тэнгүүд 6-гийн аяг гарсан. За тэгэхээр энергийн шалгалт гэдэг утгаараа бол 6-гийн аяг маань та бүгдийг өнгөрсөнтэйгөө дахин учирсан гэсэн утгыг бол ерөнхийд нь агуулж байгаа энергийн шалгалт гэдэг утгаараа. Тэгэхээр яг нь та нарт маань өнгөрсөнд болж байсан зүйлс одоо давтагдсан байж болж байна. Багынхаа найзтай, танилтай гинт таарсан байж болно. За тэгээд багаасаа хамт өссөн одоо багын найзтайгаа ч юм уу те эсвэл үеэлүүд байж болно те тэр хүмүүстэйгээ уулзсан байж болохоор харагдаж байна. За тэгээд 6-гийн аягнаас бол надад илүү тийм хайр хүндлэл их мэдрэгддэг. Тэгэхээр та нарт маань хайр хүндлэлтэй холбоотой тийм мэдрэмж бас байвал та зөв группээ сонгосон байна гэсэн үг. Тэгээд ер нь бол 6-гийн аягийг надад бол за яг бүр заримынхнууд бол X гэж яг хэлэх чинь энд бас X гэж шүү дээ. X-ээ тавьж явуулах гэж байна. За тэгэхээр цөөн хэдийнх нь хувьд шүү дээ та нарт маань өнгөрсөнд зүгээр танил байж болохоор нөгөө юу байх гэдэг байгаа байхгүй бүр X-тэйгээ таарсан байгаад за тэгээ тэндээсээ болоод нэг жоохон өнгөрснөө дурсаж санах юм болсон юм болов. Яагаад гэвэл энэ шинэ 7 хоногийн нөгөө одоо хүн хоорондын харилцаан дээрх зөвлөгөөн дээр маань X-ийг тавьж явуулагдсан байгаа байхгүй юу? Тэгэхээр бүр яг өмнө нь дотны харилцаатай байсан хүнтэйгээ таарсан хүмүүсийн маань хувьд болохоор зөвлөгөөний эх 7 хоногт бол ороод ирсэн байна. За тэгээд энергийн шалгалт дээр давхар энэ 44 гэдэг тоон байна. Орон 4 сарын 4 44. Тэгээ энэ маань дахин одоо ер нь уншлага болгон дээр л хилдэгтэй нөгөө юм таны төрсөн он сар өдөр гар утасны дугаар, машины дугаар гэх мэт одоо юутай ч холбоотой байж болно. Тантай их танил ойрын дугаар. За эсвэл та нар маань сүүлийн үед 44 гэсэн тоог их давхцлыг хараад байсан байж болох байхгүй юу? За ийм байна. Энергийн шалгалт дээр бол ийм байна. За харин энэ удаад би энэ одоо нөө Angel Numbers-ийн Oracle картнаасаа зөвхөн тоог нь юун дээр ашиглаад энергийн шалгалт дээр ашиглаад доторх мессежийг нь болохоор сахиусан тэнгэрүүдийн зөвлөгөө болгож харж өгөх гэж байгаа юм шүү. За тэнгүүд 44 номертой энэ карт маань өөрөө би одоо дэмжигдэж байна эсвэл дэмжигдсэн ч юм уу те өнгөрсөн цаг дээр л юм л та те дэмжигдсэн гэдэг байгаа байхгүй юу? За тэнгүүд доторх мессеж нь юу гэж нэхээр таны сахиусан тэнгэрүүд таны одоогийн амьдралын замлаа хичээл зүтгэл тууштай байдлаар үргэлжлүүлэхийг одоо урамшуулж байна. Ингэснээр та ирээдүйд бүр илүү их амжилтыг
олох болно. Бүр их илүү амжилт танд ирэх болно гэсэн утга байна. За тэгэхээр энэ 7 хоногт нь сахиусууд нь таныг ингээд бид нар чамайг дэмжиж байгаа шүү. Ингээд хичээгээрээ те. Тэгэх юм бол чамд улам илүү их амжилт ирнэ шүү гэж байна. Гол нь яг нь хичээл зүтгэл тууштай байдал хэрэгтэй байх шүү. Үргэлжлүүлээд аваарай гэсэн мессеж зөвлөгөөг илгээсэн байна. За бас давхар энд яг нөгөө чиглүүлэгт сахиусан тэнгэрүүдийн мессежээс болохоор бүтээлч ажил гэсэн байгаа байхгүй юу? Ер нь зураглалаасаа ч тэр одоо юм урлаг, уран сайхантай холбоотой юм шиг харагдаж байна. За тэгэхээр сахиусан тэнгэрүүдээс нь энэ 7 хоногт ямар бас нэг зөвлөгөө, удирдамжийг өгж гинэ гэхээр за таны сүнс өөрийгөө бүтээлч байдлаар илэрхийлэхийг хүсэж байна. Бид таны амьдралд уран сэтгэмж бүтээлч энергийг оруулахад чиглүүлж байна. Бүтээлч илэрхийлэл нь таныг амьд догдолсон мэдрэмжтэй болгож амьдралын тань хүсэл тэмүүллийг дахин асаанаа гэсэн байна. Маш тэгэхээр одоо нэг юм бүтээлч гэхээр ч одоо тэгэл юу ч бүтээж болно штэ. Хүн оюун санаандаа бодсон зүйлээ бүтээл болгон гаргадаг тийм ээ. Тэгэхээр энэ үйлийг нь бол маш их дэмжиж байгаа гэж байна. Тэгээд ингэснээрээ та нар маань өөрсдөө бүр айгүй тийм урам зоригтой болно, эрч хүч энергитэй болно гэсэн одоо чиглүүлгийг таны сахиусан тэнгэрүүд танд өгөхийг хүсжээ энэ 7 хоногт. Тэгээд энэ хоёр маань хавсраад ороод ирэхээр сахиусан тэнгэрүүд нь хийж байгаа үйлийг нь маш их дэмжиж гин танаас гагцгүй тууштай байдлыг л одоо хүсээд байна тий. Тууштай байгаарэ. Хичээл зүтгэлтэй байгаарэ гэдэг байгаа шүү. За тэгээд хүн хоорондын харилцаан дээр бол хэлсэн дөрөв та X-ээ тавьж явуулах хэрэгтэй байна гэж. Тэгэхээр өнгөрсөн дэх тэр харилцааг за дан ганц хос гэлтгүүтэй нэг юм сайн найз байж байгаа салцсан хүмүүс ч гэж болно шүү дээ. Тэгэхээр танд нэг юм хэрэггүй болчихсон л ямар ч байсан дуусчихсан харилцаа байгаа даа байхгүй юу. Тэгэхээр энийг ингээ бүр мөсөн сэтгэлээсээ тавьж явуулаарай. Ялчгүй энэ таны энергийн шалгалтдах энэ 6-гийн аяхтай нэлээд холбоотой байгаад байна. Ялангуяа тэр X-тэй холбоотой мөн одоо юм таагүй одоо нэгэн цагт аягүй эвтэй найртай байжгаад тэгээ одоо болохоор тийм биш хүмүүст илүү хамааралтай байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ харилцаа бол угаасаа танд нэм сайн зүйл авчрахгүй юм байна. Тэгэхээр та эндээс бүр мөсөн одоо өөрийнхөө сэтгэлийг татаж авч энерги цэвэрлэх хэрэгтэй. Тэгэхгүй бол таны энергийг ер нь бол бохирдуулаад байгаа гэж байгаа байхгүй юу. Энэ чинь энерги цэвэрлэх гэж байгаа юм чинь энерги цэвэрлэх цаг нь болсон гэдэг байгаа юм чинь. Тэгэхээр өнгөрснөөс жоохон ингээс онцгой зүйлүүд ингээд татаад ах магадaltaй. За ийм байна. За одоо ингээд яг 7 хоногийнхоо даваагаас нэм гариг хүртэлх одоо картуудаа нэг нэгээр нь харъя. За даваа гариг дээр бол тодорхойгүй байдал үгүй болно гэсэн утга байна. Одоо яг ямар нь мэддэхгүй ч юм уу те нэг юм тодорхойгүй нөхцөл байдал таны талд илүү сайнаар шийдэгдээд бүх зүйлс ойлгомжтой болоод ирнэ гэсэн утга бол мөн картнаас харагдлаа. За эрэг утгаараа тийм байна. Тэгэхээр заримын хувьд бол нэг юм эмгтээлэг энерги эрчим нь жоохон алдагдах юм болоо даа л гэмээр юм байна. Одоо юу байж болно л доо эмгтээчүүдтэй холбоотой гингүүд энэ нэг юм сарын тэмдэг мэмдэгтэй холбоотой мөчлөг алдагдах. Ирэх хэвээр одоо сарын тэмдэг нь ирэх хэвээр байсан бол ирдгүү ч юм уу те. За ер нь иймэрхүү зүйл. Ямар нэг эмгтээчүүдийн тийм бие физиологтой холбоотой тэгээ мөн сэтгэл зүйтэй холбоотой байж болно. Тийм нэг ер нь л дааврын өөрчлөлт гэх юм уу да нэг юм эмгтээчүүд ч аюу хэцүү шүү дээ. Ингээ эрэгтэй хүмүүс бол ойлгоход аюу хэцүү байхгүй энэ даавар гэдэг зүйл чинь эмгтээ хүний биед ингээ явагдахаараа тэр хүний сэтгэл санаа, зам байдалд ингээ аюу их өөрчлөлт оруулаад тэр хүн маань хүсээгүй мөртлөө ийм тав тухгүй байдлыг мэдрээд идэг те нэг тиймэрхүү зүйлтэй холбоотой байх том магадaltaй харагдаж байна. За тэгээд мягмар гарагт болохоор
бэлэг авах ч юм уу ямар ч зүйлсэн гоё зүйл тохиолдох нь. Ace of Pentacles маань материалын байдалтай холбоотой тий таны аж амьдралтай холбоотой таны санхүү эдийн засгтай тий амьдралын тэр одоо мөнгө санхүүтэй холбоотой зүйл дээр чинь таатай зүйл ямар ч үсэн эхэлж байгаа харагдчихээн. Энэ нь одоо за яг 7 хоногийн уншлага гэдэг утгаараа би нэг амар том дэврүүн үгүй хитрхи том юм ярмааргүй л байна л да. Гэхдээ заримх нь юм шинэ бизнесээ эхлүүлж байгаа ч юм уу ямар ч л байсан гэсэн таны ирээдүйн санхүү дээлтэй тийм гоё боломж орж ирэх нэ. Тэгээ заримх нь хувьд бол ялтчгүй одоо юу яагаад байгаа байхгүй материалын байдалтай холбоотой юм гоё бэлэгсэлт аваад байгаа юм шиг харагдчихээн. Энэ дээр айгүй их аксессуар орж ирсэн байна л да. Тийм алтлаг өнгийн бэлэгсэлт аваад байгаа юм шиг тийм зүйл харагдаж байна. За бас нэг талаасаа одоо хүнд мөнгө өгөх ч юм уу те мөнгөнд тусламж үзүүлэх эсвэл хүнээс мөнгө авах ч юм уу нэг тиймэрхүү зүйл болж магадгүй. За 3 дахь өдөр дээр цамхаг үзэр гарсан. За тэгэхээр ер нь нэг юм амьдралын арай жижиг төвшөнд гэх юм бол тань тийм гинтийн зүйл тохиолдохоор шинжтэй харагдаж байна. Санаанд оромгүй төлөвлөгөөнд байгаагүй гинтийн зүйл болно. Энэ нь одоо яг ямар ч юм байж болно те. Ямар ч хэлсэн та 3 дахь өдөр ууг нь бол ингээд нэг өөр ажил төлөвлөсөн байжсэн байгаад байгаа байхгүй. Тэнгүүд гинтийн зүйлээс болоод тэр төлөвлөгөө өөрчлөгдөөд тэр өдөр нэг жоохон тийм оронгороо эргээд жоохон тавгуутуулж бас магадгүй. Тиймээ цамхаг үзэрт ерөөсөө тийм муу утга байдгүй. Болох ёстой зүйл болдгоороо болсон. Эцсийн дүндээ бол энэ угаасаа таны төлөө байсан гэсэн тийм эерэг утгатай байдгаа. За тэгээд ер нь бол хөнгөнөр үлээгээд авал танд гоё юм сюрприз ирж магадгүй гэж байна. За 4 дахь өдөр хааны сава. Угүй савааны хаан гэсэн илүү зохицолтой юм тий. Би ер нь жоохон уншлагуудаа өөрөө янзлахаар нэг бол савааны хаан гэл заримдаа хааны сава гэл ингээд солиол яриад тийм билээ. За 4 дахь өдөр та тэр өдрийг аягүй гоё удирдах зохион байгуулж чадах тийм удирдахч энергитэй. За одоо ингээл тий. За өнөөдөр одоо зөвхөн гэр бүлийн жижигхэн хүрээнд яриа заяа. Тэгэхээр тэрийгээ та нар маань ингээд ажлын төвшөнд ингээд хувиргаад ойлгох чараа. За тэнгүүд за та гэрийн эзэгтэй ч юм уу гэрийн эзэн байлаа. За тэнгүүд яа тийм те. За миний ан чи өнөөдөр тэрийг хийгээрээ миний хүү тэрийг хийгээрээ би ингэчээ та нар ингэчих гэл ингээд аягүй гой зохион байгуулцтай те. Тэгээд өөрийгөө айгүй мундаг одоо би өнөөдөр өстөө айгүй зөв зохион байгуулцтай сайн удирдахч байж чадлаа шүү. Тэгснийхээ үр дүнд бол одоо ажил айгүй амжилттай энэ өдрийг өөр бүтээлтэй байлаа гэсэн дүгнэлтэнд хүрэх байх гэж харагдаж байна. За тэгээд бас яг түрүүний хэлсэн шиг ийм удирдах чадвар сайтай хүн энэ өдрийн одоо гол хүн байхаар харагдаж байна. Тэгэхээр та эмэгтэй хүн байлгахад таны нөхөр айгүй мундаг байх ч юм уу те. Ямарчлээсэн одоо эсвэл ажлын чинь нэг мундаг юм зохион байгуулагч юу сайтай те удирдахч энерги сайтай хүн гол дүр байх ч юм уу тийм байж болно. Та өөрөө бас тэр ажил дээр тийм байж болох ёстой. Гэхдээ болох магадaltaй гэсэн үг. За тэгээд 5 дахь өдөр болохоор та нар маань нэг юм танд өөрт чинь юм хэрэггүй болцсон зүйлийг дуусгаж байгаа харагдаж байна. За зүгээр л ямар нэгэн зүйлийг дуусгаж ийн л гэж ойлгочих. Тэгээд энэ гол нь бүр мөсөн дуусч байгаа зүйл байгаа байхгүй юу? Одоо танд хэрэггүй. Тэгээ одоо шинээр эхлэн гэсэн утга. Энд бол байна. За тэгээд энэ маань одоо за ерөөсөө л би энэ муу зуршлаа болий. Одоо юу ч гэдэг тий. За ихидгээ болий, эсвэл хитрүүлж ажиллахаа болий. Энэ уур уцаараа болий ч гэдэг юм уу тий. Ингээд хувийн одоо юм зан характер дээр бас ингээ аяг өөрчлөлт хийж шийдэмгээ байгааг ч илэрхийлж иж болно. Одоо нөгөө эн чинь үхэл дахин төрөлт буюу өөрийнхөө одоо өөрт хэрэггүй болсон тэр арьсаа гуйжуулаад шинэ арьсаа дотроосоо ингэж гаргаж ирж байгаа гэсэн гоё эерэг утгатай. Тэгэхээр та нар маань хэрэггүй зан байдал харилцаа юу ч яж болно. За бүр заримынх нь хувьд бол бүр ингээ удаан хадгалцсан гэр орныхоо одоо тийм нэг булан тохоод ингээ байгаа л гэдэг юмыг гаргаж хайжиж болно.
Тэгэхээр яг нөө бүр их цэвэрлэгээ хийж болохоор харагдаад байгаа байхгүй юу? Гэртээ бүр нэг сайн цэвэрлэгээ хийж аваад та нэр баг нөгөө цагаан сарын бэлтгэл ажлын цэвэрлэгээ хийх гэдэг нөө яах гээд байна. За ийм байна. За хагасаа өдөр дээр болохоор яг хөө зураглалын хувьд болохоор аюу сэхүүн байна л да тий. Ингээл хүн болгон санал тавиал тэнгүүд тэрийг ингээд нэг юм нэг нүдэрээ харахгүй тий. Алийг нь харахгүй байгаа байхгүй юу? Тэгэхээр нэг юм сэтгэл зүйн хувьд нэг юм юу ч таалагдахгүй өдөр байх магадaltaй. Хинч юу ч гэсэн таны сэтгэл хөдлөхгүй. Инхүү тэхүү гэж хүмүүс ингээд санал тавихаар нэг гой санагдахгүй те нэг л шал өөр юм хүсээл нэг л өөр юм хүсээ тэгээд гол нь тэрийг өөрөө бас сайн мэдхгүй нэг тийм энергитэй. Тэгтээ бол хагасаа өдөр та сайн ажиглаж чадах юм бол эргэн тойрноо ажиглаж чадах юм бол хин юу гэдэг нь харж чадах юм бол сонсож чадах юм бол мэдэрч чадах юм бол танд гой боломж бас ирэх нэ. Гой санал бол орж ирэх магадaltaй. Гэхдээ та нэг жоохон анзаарахгүй байхаар харагдаад байна л да. Үйл ошсон маягтай. За харин ням гарагт болохоор хааны зоос. За заримынхнууд ингэж болно. Надад илүү нөө материалын байдал гэхээс илүү хамгийн түрүүнд нөгөө нөхөр нь хоол хийх өдөр байж магадгүй гэж санаанд орж байна. Санаанд орох жоохот зүгээр тэгж мэдрэгдэж байна. Тэр өдөр нөхөр нь хоолоо хийгээл тэр өдөр та ерөөс хоолоо ихгүй хэрвээ эмэгтэй үзэж байгаа бол эрэгтэй үзэж байгаа бол та өнөөдөр ялангуяа энэ одоо ням гарагт те галтгоондоо байх юм шиг харагдаж байна. За ямар нэгэн хоол хүнстэй холбоотой заавал одоо эрэгтэй нь хийнэ гэлтгүй те ер нь нэг юм хоол хүнстэй холбоотой зүйл гол байхаар харагдаж байна. Тэгэхээр одоо яг одоо улирлын одоо баяртайгаа дүүцүүлэхээр энэ өдөр буузаа хийдэг ч юм уу амралтын өдөр юм чинь буузаа хийцгээ мэцгээ гэсэн юм бол байж болно л доо. Тэгтээ энэ 2 дахь өдөр эхлүүлсэн буузаад бүтэнсээ өдөр дуусаад байгаа юм шиг тийм ч байж болох юм бүр амар заавал ингээ уйлдуулах гэдэг үлтэй. Яг тэгвэл Ace Үзэрмэн King-ээр дуусдаг шүү дээ. Тэр утгаараа бас тэгж харагдаж болохоор харагдаж байна. За тэгээд мэдээж материалын байдал дээр ээлтэй сайн зүйл тохиолдно. Тэгээд нөгөө юм халамжтай хүний л энерги байна л да. Энэ эрэгтэй ч гэж бол эмэгтэй ч гэж болно. Маш халамжтай бодит тусламж дэмжлэгийг үзүүлж чаддаг. Тийм эрэгтэйлэг энерги штэ зоосны хаанчин. Одоо тэгэхээр яг нөгөө түрүүнийхээ хийснийг хэлэх гээд байна л да. Таны нөхөр та одоо эмэгтэй хүн сонсож байгаа л те нөхөр чинь ингээл алимниар амарчи даарч гин үү халуун юм уу хуу гэлтэй эсвэл минийар ямар хоол идмээр вэ ч гэдэг юм нэг иймэрхүү халамжтай те эсвэл те минийар гарч шопинг хийх үү би чамд мөнгө өгөө мөг гэж гэдэг байгаа юм нэг тиймэрхүү уур амьсгал мэдрэгдлээ. За тэгээд би энэ удаад одоо энэ 7 хоногийнхоо ерөнхий төлөв одоо ерөнхий энергийг нь улны үзрээс харчаа гэж бодсон. Emperor card. Тэгэхээр эзэн хаан энерги айгүй их байгаа. Тэгэхээр энэ группийг бас эрэгтэй ч эмэгтэй ч сонгосон хамаагүй ер нь юм эрэгтэйлэг энергитэй тал нь нилээн энэ 7 хоногт илүү гол үүрэг ролтой байхаар харагдаж байна. Тэгэхээр Emperor картаар ч гэсэн харагдаад байгаа байхгүй. Тэгэхээр та энэ 7 хоногт маш тууштай, үнэнч за тэгээд нэг юм өөрийнхөө хүчийг мэдэрсэн яг би ингээ одоо байр суурин дээр байна. Яг энэ миний байр суурь гэдгээ мэдэрсэн тиймэрхүү 7 хоног болох гэдэг байгаа байхгүй. Тэгээд ирээдүйд яах энтрээ ингээд зөвхөн та өөрөө шийдэж байгаа тийм энергитэй байгаа. Тэгэхээр яг нь зүгээр энэ 7 хоногоороо төлөвлүүлээд харахаар энэ 7 хоног таавал яг ингээл за би одоо ингэн тэгнэ гээл тэгэл тэгсэн л болыг тэрүүгээрээ л явна гэдэг байгаа байхгүй. Яг бол эзэн хааны энерги ч өөртөө эзэн болох те өөрийнхөө амьдралыг өөрийнхөө гарт авах яг одоо энэ хааны саваач гэсэн яг адилхан л та өөрийнхөө амьдралыг өөрийнхөө гарт авах айгуу тийм хүчрхэг энерги маш их мэдрэгдэж байна. Тэгэхээр энэ 7 хоногт бол та нар маань маш хүчрхэг эргэтэлэг энергитэй байх нэ. Тэгэхээр энэ тал дээр яг нэг одоо нэг жоохон анхааруулга тал нь нөгөө эргэтэлэг энерги хэтрээд ирвэл нөгөө эргэтэлэг энерги ч одоо онцгүй шинж чанар нь тий хүч хэрэглэх
уур, тэгээд дээрэс нь хитрхи захирангуй байдал те. Тэгээ иймэрхүү зүйл дээр нэг жоохон уян хатан байгаад өгчөөрэй л гэж зөвлөхөр юм байна. За тэгээ бусдаар бол гайгүй дээ. Тэгээд энэ X-ээ тавьж явуул гэдэг дээр бас энэ деф үзэрч гсэн бас орж ирж болно. Ямар ч лээсэн өнгөрсөнд хэрэггүй болчихсон л нэг юм байгаад байгаа. Түүнийг л одоо явуулах хэрэгтэй байна. Энэ нь одоо ямар ч утгаар очиж болно. Би одоо дөрөв бол жоохон X гэд ярьсан те. За X-тэй хүмүүст нь бол очиж чинь заримынх нь хувьд бол бүр цэвэрлэгээ байж болох гээд байгаа байхгүй. Ингээд удаан ингээд бүр юм дотроо сэтгэл дотроо ингээд байлгацсан зүйл ч байж болно. Тэгээ эсвэл гэрийнхаа буланд нэг удаан байлгацсан зүйл ч юм уу. Над нэг тиймэрхүү л одоо тоос моос юм овоорсон тоос моос ч юм шиг тиймэрхүү бас мэдрэмж төрж байна. За тэгэхээр нэгдүгээр группийнх нь юм байна. Шинэ 7 хоног нэг иймэрхүү байх нь тэгэхээр та нар маань анхаарах зүйл дээр нь анхаарч аваад ивэж байгаа зүйлээ сайн ойлгож аваад тэгэхээр бүтээлч ажилт бол маш ээлтэй байна гэдэг байгаа шүү. Та нарын зүгээс л тууштай бөгөөд хүсэл тэмүүлэлтэй тий зоригтой байхыг аюуг сануулад байгаа. Тэгээд та нар маань таалагдсан бол лайк, комент үлдээгээрэй. Мөн саба дарааг үзэж байгаа саба дараарай. За тэгээд хувийн уншлага авах сонирхолтой хүмүүст маань миний сошиал хаягууд бол үргэлж нээлттэй байдаг. Тэгээд нэр энэ сар би чинь 2 дугаар сард хувийнхаа уншлагын дээр хямдрал зарлцсан байгаа шүү нэрээ. Тэрийг нөө чатаар асуусан хүмүүстэй хэлээд байгаа. Тэрнээс яг юун дээрээ бол пост хэлбэр спрей ч юм уу зарлаж бол тавиаг байгаа. За ингээд бай бай. За 2 дугаар группийнхан маань уншлагандаа тавтай морил. За та нарт маань энэ 25 гэдэг одоо тоо чухал байсан болоод орж ирсэн байгаа тийм ээ. Тэгэхээр энергийн шалгалт дээрээс энэ 25 нөлөөлнө. За тэгээд мэдээж энэ тарот картанда татагдсан байгаа. За тэгэхээр 25 гэдэг дугаар таны хувьд чухал дугаар эсвэл тантай маш холбогдолтой байж болно тий. 2 сарын 5, сар бүрийн 25 он гэх мэт. За мөн нийлбэрээрээ бас 7 авах боломжтой. Тэгэд таны гар утас машины дугаар гэх мэт одоо зүйлд энэ 25 гэдэг дугаар ордог ч юм уу тийм байх боломжтой. Тэгэхээр энэ тоо маань өөрөө энергийн шалгалт болох нэ. Тэгээ бас одоо юм 25 гэсэн тийм тоонд давхцлуудыг бас олон хараад байсан байж болно л доо. Тэгэхээр маш олон зүйл дээр ингээд нөгөө тарж орж ирнэ. За тэгэхээр одоо төр зур энэ картаа ишээ тавьж агаад дараа нь доторх мессежийг хэлээ. За тэгээд одоо энэ дээрээ хэдүүлээ Oracle карт болон тарот картнасаа хөзрөө татчаад эргээд ороод ирье. За тэгэхээр энэ нэг ширхэг тарот карт маань бас энергийн шалгалт нөлөөлнө. За од үзэр маань өөрөө 7 бурхан одыг бас илэрхийлнэ. Ер нь л одтой холбоотой одоо зураглаасаа ч тэр нэрнээсээ ч тэр тийм ээ. Тэгэхээр та нар маань одоо 7 бурхан одондоо сүү их өргөдөг. Эсвэл тийм ямар нэгэн одоо нэг гариг эрхстэй од эрхсийг шүтдэг ч юм уу эсвэл астролог сонирхдаг хүмүүс байж болно. За мөн та гадаадд байгаа хүн байж болохоор харагдаж байна. За тийм үү олонний танил ч юм уу тодорхой хэмжээнд олонний танил эсвэл хүрээл дундаа алдартай нэр хүндтэй хүн байх боломжтой гэж байна. Тэгээд нэг юм юунд юм сахиусан тэнгэрд итгэдэг хүмүүс. Сахиусан тэнгэр минь надтай хамт байгаа гэдэгт итгэдэг тийм хүмүүс бас байх боломжтой. За тэгээд саяхан гадаад явсан ч юм уу эсвэл одоо гадаадаас ирсэн ч гэж болох юм. За иймэрхүү зүйлсүүд дээр энергийн шалгалтанд таарч байвал та зөв группээ сонгоч. Тэгээд мөн энэ 25 гэдэг тоо тантай ямар нэгэн байдлаар холбоотой болох гэж хэлсэн тий. Тэгэд од маань ерөөсөө л маш гоё карт. Гоё энергитэй гоё карт. Нэг юм одоо яг хаачгаа мэдгүй явж исэн байж болохоор харагдаж байгаа байхгүй нэг чиглэлээ төр зур алдсан ч юм уу тий. Одоо би яах вүлээ их вүлээ гэдгээ нэг юм
төр зур ингээд нэг мартцсан гэх юм уу, эсвэл ойлгохоо болцсон. Тийм байсан үедээ байгаа хүмүүс ээж болон та нар маань одоо яах вэ гэдэг. Тэнгүүд энэ одоо энэ од хөзөр маань өөрөө нөгөө таныг чиглүүлж байгаа алтан гаацуудыг илэрхийлээд байдаг байхгүй. Одоо харанхууд нөгөө бид нар маань зүг чиг алдсан үедээ алтан гаацуудаараа нөгөө зүг чигийн баримжаагаа авдаг гэдэг утгаараа таныг чиглүүлж байна. Ялангуяа сахиусан тэнгэрүүд чиглүүлэхээр одоо бэлэн байна гэсэн утга ч юм уу тийм зүйл бас байж болохоор харагдаж байна. За одоо харин энэ удаа дээр би энэ одоо нэг сахиусан тэнгэрүүдийн номер гэсэн энэ картан дээрээсээ тоог нь зөвхөн энергийн шалгалтанд нэрээ аваад анхаарын доторх мессежийг нь болохоор энэ 7 хоногийн зөвлөгөө болгож та нартай хүргэнэ. Тэгэхээр зөвлөгөөн дээр бол одоо ингээ 3 oracle карт байгаа гэсэн үг. За тэгэхээр энэ доторх мессеж нь юу гэж байна вэ гэхээр та мэдээллийг ухамсарт болон далд ухамсарын төвшөнд хурдан хүлээж авч боловсруулж чаддаг онцгой чадвартай. Таны сониуч зан хязгааргүй бөгөөд олон төрлийн сэдвийг гүнзгий судлах хүсэлтэй нь дэлхийн талаарх агуу их ойлголт мэдлэгийг танд авчирнаа гэсэн байна. Тэгэхээр ер нь ийм далд ухамсар ийм бид түрүүнээсээ ийм сахиусан тэнгэр гариг од ирэхс астролог энэ төрөг явах тийм шүтдэг мэддэг байх магадaltaй гэсэн тий. Тэгэхээр тэр утгаараа ч тэр юм эсвэл та нар маань ийм астролог энэ төр судлах гад байна уу? Тэгээ дэлхийн ийм нөгөө далд ертөнцийн талаарх мэдлэг мэдээллийг өөртөө одоо хоримтлуулъя гэж ботцсон хүмүүс байна уу? Нэг тиймэрхүү юм харагдаад ах юм. Тэгэхээр энийг нь бол одоо сахиусан тэнгэрүүд нь дэмжиж гин гэж байна. За тэгээд бас өөр ямар зөвлөгөө өгж ийн вэ гэхээр өөрийгөө шагнахыг зөвлөж байна. Гэхдээ энэ дээр надад ингээ харахаар за заримынх нь хувьд л өөрийгөө шагнах байж болно л доо. Заримынх нь хувьд хараа хүүхдүүдтэй шагнах хэрэгтэй гэж амж харагдаж байгаа хгүй энэ зураглалаасаа ч тэр. Энэ хөөрхөн сахиусан тэнгэр маань хүүхдийн дүрслэлтэй те. Энд ч гэсэн хүү орондын харилцаан дээр хүүхэд одоо нөлөөлж байна. Хүүхдийн одоо байдал ч юм уу те нөлөөлж байна гэдэг байгаа. Тэгэхээр та нар маань хүүхдүүдэд бас шагнаж урамшуулвал зүгээр байх юм байна. Тэгээ бас нөгөө өөрийгөө гэдэг утгаасаа болохоор нөгөө нэг дотоод хүүхдэд баярлуулах. Тэгэхээр та нар маань хүүхэд байхдаа юунд дуртай байсан тэр зүйлийг хийвэл таны энерги бас аягүй гой сэргэхээр харагдаж байна. Одоо тэгэл нөгөө парк орох ч гэдэг юм уу, зармиг авч ид хөөсөн чихэр идэх, эсвэл бүр тоглоом машин, үрлэн сумтай, удирдлагатай машин, октоодын хувьд болохоор гой барби ч юм уу, эсвэл аксессуар ч юм уу те. Нэг иймэрхүү зүйлээр бас өөрийгөө шагнуул таны энерги бас сэрхээр харагдаж байна. За энэ доторх яг мессеж нь юу гэж байгаа вэ гэхээр гарчиг нь бол мэдээж нь өөрийгөө шагнах гэд хэлсэн байгаа тий. За тэгээд сүүлийн үед та өөрөөсөө ихийг их өгч байгаа. Тэгээ их хичээлээ гэдэг байгаа байхгүй юу. За тэгээд одоо харин өөрөө хүлээ авах цаг нь болсон. Өөртөө утга учиртай байдлаар одоо шагнал өг, өөрийгөө урамшуулаа. Өгөх ба авахын тэнцвэр нь таны энерги, сэтгэл санаа, урам зоригийг тогтвортой өндөр түвшинд байлгахад зайлшгүй хэрэгтэй юм аа гэж байна. За тэгээд энд болохоор түрүүн хэлсэнчлэн ер нь бол одоо юм хүн хоорондын харилцаан дээр тий таны хайр дурлалын амьдралд хүүхдийн одоо юм байдал нөлөөлөд байна гэдэг юм л та. Яг энэ зурагл дээр бол ингээ хөөрхөн тижээвэр амтанг харуулсан байна. Хүүхдтэй юу тижээвэр амтан авч өгье дөө гэж бодож исэн хүмүүс бас байж болох юм. Түүнийг нь бас одоо сахиусан тэнгэрүүд нь 7 хоногт дэмжиж гин гэж юм. За тэгээд огт хүүхэдгүй хүмүүсийн хувьд болохоор одоо чадхаараа тий хүүхэд болон өөрийнхөө хүүхэд биш ч гэсэн тий эсвэл одоо юм гүлэг мүлэг амтны зулцаг энтерт ч юм уу тийм анхаарал хандуулвал зүгээр ч гэдэг юм уу. Ямар ч тач таны хайрын амьдралд хүүхэд нөлөөлж гинэ л гэдэг юм.
За энэ нь одоо яг ямар ч байдлаар аж болно. Олон хүмүүс үзэж байгаа учраас та нарт маань ерөнхийдөө за тийм ээ тийм ингээд хүлээгээд авч байгаа ах гэж би бол бодож байна. Яг одоо тэгэл нэг нийтлэг жишээ өгдөг шүү дээ. Ингээ нөгөө хойд аав хойд ээжтэй ч юм уу тийм хүмүүс бас байж болох юм л да. Одоо ер нь одоо дагвар хүүхэдтэй тий. Хоёр талаасаа хүүхэдтэй суудсан хүмүүс ч байж болно шүү дээ. Тэгэл амьдрал чинь янз янзын л амьдралтай хүмүүс байгаа. Тэгэхээр тэр талаасаа яг нэг юм хүүхдүүдтэй холбоотойгоор хоорондоо маргах юм уу? Одоо энэ заавал одоо бүр муу утгаар болохоор маргалдах те. Үгүй бол зүгээр л та нарын хүүхдтэй холбоотой тийм асуудлууд үүсч магадгүй гэдэг аахгүй. Илүү хүүхд рүү анхаарах хэрэгтэй гэсэн энерги л харагдаад энэ хүн хоорондын харилцаан дээр. За ийм байна. За тэгээд 7 хоног одоо 7 хоногийн өдрүүдээр харангуут даваа гарагт фул энерги орж ирж байгаа. За тэгэхээр даваа гараг бол нэлээд сэргэг байх нэ. Та нар маань одоо энэ өнгөрсөн 7 хоногт бол нэлээд одоо дуусах ёстой юмнуудаа сайн дуусгаж чадсан тий. Тэгээ нэг юм ирч хүчтэй, урам зоригтой юу л бол юу ч хийхэд бэлэн нэг юм гоё сэргэг харагдаад байна. Тэгээ заримынхын хувьдаас ингээд огт урд нь хийж үзэж байгаагүй зүйлээ хийж магадгүй. Эсвэл одоо шинэ хүнтэй танилцах ч юм уу, шинэ газар руу явах, очиж үзэж байгаагүй газараа очих ч гэдэг юм уу. Бас аялалд гарах энэ төр гээд олон өргөн хүрээтэй. Тэгээ ямар ч л байсан фул хөзөр маань өөрөө шинэ эхлэлийг бэлэгдэж идэг. За даваа гарагийн уур амьсгал бол юм байна. Тэгээд бас яг зөвлөгөө гэдэг утгаараа та нар маань нэгд өдөр нэг жоохон ухаалаг байхыг хичээгээрэй. Хитрхи одоо юм хүүхчиг зан гаргадаг ч юм уу эсвэл таны эргэн тойронд одоо тийм арай төлөвшөөгүй амьдрал төлөвшөөгүй тэр хүнд жоохон анхаарал хандуулах хэрэгтэй ч гэдэг юм уу. Ухаалаг байх тал дээр анхаараарай л гэдэг шүү. За 2 дахь өдөр болохоор 3 аяга гарсан байна. За 3 аяга маань өөрөө одоо төрсөн эгчдүү эсвэл ах дүү нартайгаа уулзах байж болно. Мөн сайн найзуудтайгаа уулзахыг хэлж иж болно. Ямар ч лээсээ ингээд таныг айгүй тийм сэтгэл зүрхээрээ ойлгодог, та нар ингээд одоо сэтгэлийн төвшөнд айгүй сайн ойлголцож чаддаг нэг юм тийм хүрээлттэйгээ цагийг өнгөрөх гэдэг байгаа. Тэгэхээр энэ маань одоо сайн найзууд, гоё хамт олон мөн одоо ах эгч дүү нар тий үеэлүүдчиж болно шүү дээ. Эсвэл төрсөн эгч дүү ах дүү нар ингээд хоорондоо уулзах нэг тиймэрхүү зүйл болж магадгүй харагдаж байна. За тэгээд бас нэг талаасаа энэ нөгөө эмээ, ээж, зээ охин 3 ингээд уулзаад байгаа ч юм шиг бас тиймэрхүү энерги бас энэ хүзрээс дандаа надад мэдрэгддэг. За тэгээд баяраа тэмдэглэхдээ энэ хүзэр маань өөрөө юм баяр цэнгүүн хөвгчлөлтөө байдлыг илэрхийлж идэг. Тэгэхээр нэг төрсөн өдрийн баярт явах ч юм уу эсвэл ямар нэгэн баярын урилгат урагдаж магадгүй нэг тиймэрхүү юмд явж магадгүй бол харагдаж байна. За бас нэг талаасаа болохоор таны амьдралд одоо нэг хөндлөнгөөс оролцоо байхыг илэрхийлнэ. Энэ нь одоо ямар ч талаараа байж болно. Одоо ингээд гэр бүлийн орчинд байлаа гэхэд яг нь таны гэр бүлийн биш хүмүүсийн оролцоо орж ирэхийг хэлээд байгаа байхгүй юу? За тийм байж болохоор байна. За тэгээд 3 дахь өдөр буюу лавг гарагт бас 4-ийн сава энэ хоёр ер нь 2 дахь 3 дахь хоёр маань ингээд сонь ингээд айгүй их тийм тэмдэглэх баяр их байгаа юм уу да гэмээр харагдаж шít. Ингээд нэг юм баярлаад дуусахгүй байхгүй юу ерөөсөн. Тэгэхээр энэ яг юм шин эхлэлтэй холбоотой ч байж болно. Заримынх нь бол одоо юм ямар нэгэн зүйлийн нээлт хийгээд байгаа мó, байрны найр юм уу, эсвэл одоо юм амжилттайгаар нэг одоо ажлын байр нээгэтж байгаа мó, нэг тиймэрхүү зүйл бас байж болохоор л харагдаж байна. Энэ дээр бол бүр ингээд айгуу гоё харагдаж байгаа байхгүй одоо нэг зүйл ихлүүллээ түүнийгээ одоо ингээд яадаг чимдээ ингээд сайн өдөр гээд домноод тэг ингээд тэмдэглээд нэг нээчлээ тэнгүүтээ яг албан ёсоор хүмүүс ураад хамтдаа ингээд баяраа тэмдэглэнгүүтээ илүү албан ёсны баяр болж байгаа юм шиг ингээд ер нь л ингээд ташраараа хурим шиг харагдаад байгаа байхгүй хурим
Эсвэл юм урт удаан доктортой ажлын байр, урт удаан доктортой харилцаа гэх мэт зүйл энэ 7 хоногт болох гэдэг юм шиг харагдаж байна. За тэгээ 3 дахь өдөр бол ялчгүй нэг бас баяраа тэмдэглээ л нэг төгсөлтийн баяр ч юм уу юу чинь. Тэгээд 4 саваач өөрөө доктортой ажлын байр, доктортой амьдрал, урт удаан үргэлжлэх тэр харилцаа болон ажил бизнесийг илэрхийлээд байдаг. За тэгээ одоо өвлийн уйлралд бол одоо ингээ хурим нойр хийгээд идэх юм би бол одоо бас сайн мэдэхгүй. Одоо хурим чи ихэнхдээ л намар болоод идэг. Тэнгүүд энд ингээд аягүй тийм хурмын уур амьсгал аягүй их орж ирээд байна л да. Ямар нэгэн зүйлийг батлуулаад илүү албан ёсны болоод байна энд бол. Тэгэхээр бас нөгөө нэг талаас нь ажлын байртай холбоотой ирэнгүүт одоо компани байгуулах ч юм уу, хувийн бизнесээ илүү баталгаажуулаад бүр юм тамга тэмдэгтэй юм албан ёсны байгууллага болоод ч байгаа юм уу. Тэр нь одоо юм сургууль соёл боловсролын байгууллага, шашны байгууллага ч юм уу нэг юм байгууллагатай холбоотой гэдэг байгаа байхгүй. За ийм байна. Тэгээд 4 дахь өдөр Hierophant яг дангаараа утгаараа бол мэдээж нөгөө уламжлалт зүйлийг илэрхийлж яадаг. Уламжлалт хэв маяг. За зураглалаараа бол надад 4 дахь өдөр та нар маань юм өөрийнхөө хүндэлж авдаг нэг юм багш ч юм уу тийм шашны газраар очих ч юм уу эсвэл шашинтай холбоотой нэг зүйл дээр хүн дээр очих магадaltaй одоо юм асуух гээд идэм үү яад нэг ингэж очих магадaltaй харагдаж байна. Нэг бол одоо сургууль соёлтой холбоотой асуудал бас байж болох юм. Тэгээ яг одоо энэ зурагтай холбоотой болохоор нэг юм могт явах ч юм уу тий. Явж эхлэх ч юм уу. Тиймэрхүү зүйл бас байж болно. Бясалгал энтертэй холбоотой. Гэхдээ яг гоо ингээд хүзрүүдийн утгыг ингээ харахаар би дангаар нь тайлахаас илүү ингээд айгаа хоорондоо уялдаад байгаа л их мэдрэмж орж ирээд байна. Өдрүүд хоорондоо айгүйх уялдаад ингээд айгаа өрнөлтөө яваад байгаа юм шиг л харагдаад байна л да. Тэгээд ер нь л айгаа том маркан өнцрөөр гарсан байна л да. Энэ 7 хоногт ер нь ингээ 3 том маркан өнцрөөр гарсан байгаас 7 хоногийн энерги дээр гэхэд тэгэхээр жирийн өдрүүдээс илүү юм баяртай, жаргалтай, элбэг хангалуун, юм тэмдэглэлт том үйл явдлууд л их болох гээд байгаа харагдаад байна. Маш гоё 7 хоног байхаар байна. За тэгээд 5 дахь өдөр Empress. Empress ч өөрөө эмгтээлэг энергийг илтгэн маш бүтээлч одоо юм ээж энергитэй үнийг илэрхийлдэг штэ тий. Тэгэхээр энэ өдөр та ээжтэй эсвэл эхнэртэй эмээдээ ч юм уу те нэг юм ээж энергитэй хүн тэр өдөр их гол үүрэг ройлтой байх юм шиг харагдаж байна. Хэрвээ та өөрөө эмэгтэй хүн бол тэр өдөр маш үзэсгэлэнтэй байх те гадаад төрхийн хувьд ч тэр ингээ цаанаасаа айгүй гоё юм ээж энергитэй те тэгэл хүүхдүүдэд халамжлал эхнэр одоо нөхөр мөхрөө ингээ айгүй халамжлал тим энергитэй байхаар харагдаж байна. Тэгээд бас энэ өдөр нөгөө жирэмсэн эмэгтэй бас энэ өдөр айгүй тийм гол хүн байхаар харагдаад байна. За тэгээ хагасаа өдөр болохоор Page of Wands гинэ. Саваны хүү. Маш урам зоригтой байна. Одоо нэг энийг чийчмээр тэрийг чийчмээр санагдаал те бүхэл зүйл сонирхолтой санагдаал бүхэл зүйлийг очиод хийчих тийм бэлэн маш эрч хүчтэй урам зоригтой өдөр байна. За бас магадгүй одоо ажлын орчинд ч юм уу те нөгөө юм эсвэл гэр бүлийн орчинд нэг юм залуухан энергитэй тэр хүн айгуу тийм гол дүр байх магадaltaй. Эсвэл шинээр ажилд орж ирсэн хүн ч юм уу. Эсвэл гэр бүлийн хувьд болохоор танаа гэрийн одоо юм залуухан хүү тань ч юм уу те тэр хүн аюу тийм гол дүр байхаар бол харагдаж байна. Тэгээд ерөнхий энергиэр болохоор мэрэг сонсож байгаа та өөрөө аюу урам зоригтой эрч хүчтэй байхыг чинь хэлээд байна. За тэгээ бүтэн сайн өдөр маань өстой утгаараа амралтын өдөр болж байна. Бүтэн сайн өдөр та нар маань ингээ нэг сайхан амарж байгаа харагдаж байна. Яг бол энэ 7 хоног ер нь ингээл тэр чигтээ нэгдгээс хагасаа өдөр хүртэл ингээл ер нь л аюу тийм өрнөлттэй
Айгу гоё үйл явдлаар дүүрэн байгаа даа байхгүй. Тэгэхээр магадгүй та нар маань энэ хагасаа өдрийн их ирч хүчээрээ маш их олон зүйлийг хийж бүтээгээд бүтэнсээ өдөр маш их ядарснаа мэдээд амарч магадгүй амармаар санагдах те. За тэгээд өөртөө цаг зарцуулаад одоо энд нөө өөрийгөө шагна гэдсэн шүү дээ те. Тэгэнгүүт утга учиртайгаар шагна гингүүд яг нөө өөрсдөө гоё гоо сайхны газар аваачаад эсвэл барай марайнд ордог ч юм уу те. Ямар нэгэн одоо өвчнөөс нөхөн сэргийх гэсэн утга байдаг л да. За тийм байж болж байна. Бас нэг талаасаа одоо нөгөө бясалгал энтер хийгээд айгуу тийм гоё энерги нөхж байгаа бас байдал байж болж байна. За мөн эмнэлэгт хөвтөж байгаа хүн байгаа бол одоо эргэлтээр хүн эргэх ч юм уу. Тиймэрхүү бас эрүүл мэндийн байгууллагатай холбоотой зүйл бас байж болно гэж харагдаж шүү. За тэгээд энэ 7 хоногт би ерөнхий 7 хоногийн ерөнхий цөмийн энергийг бол улсны үзрээс харъя гэж бодсон. Тэнгүүд улсны үзэр дээр 10 аяга буюу гэр бүлийг илэрхийлсэн маш гоё үзэр гарсан. Тэгэхээр энэ 7 хоног бол та нарын маань хувьд бол үнэхээр гоё сэтгэл хангалуун, гэр бүлээрээ бүрэн дүүрэн нэг юм элбэг хангалуун мэдрэмж бол маш их байгаа. Одоо энэ 3-ын аяга, 4-ийн сава, Empress card гэх тээ. Ер нь бол маш их элбэг хангалуун байхаар харагдаад байгаа. Гэр бүлээрээ юм хоол моолонд орох тиймэрхүү зүйл их болох гээд байгаа юм шиг найз нөхдөөрөө ч юм уу гэр бүлээрээ гадуур хооллох ч юм эсвэл нэг нийтээ очиж гоё оройн хоол идцгээе ч юм уу тиймэрхүү зүйл болох магадaltaй харагдаж байна. Одоо гол үйл явдал гэвэл за тэгээд энэ төрх нөгөө Empress card-тайгаа уялдахаар Empress card маань өөрөө жирэмсэн эмэгтэй гэлэг. Энд болохоор юм жижигхэн хөрхөн нэг шинэ хүүхэд харагдаад байгаа байхгүй юу? Тэгэхээр юм хүүхэдтэй холбоотой. Тэгээ энд ч бас хүүхэд гээд байгаа те. Тэгэхээр юм энэ 7 хоногтоос нөгөө та нарын юмны хувьд одоо та өөрөө жирэмсэн ч юм уу эсвэл те таны ихнэр жирэмсэн байгаа бол бүр юм төрөх төгцсөн хүмүүс маань энэ 7 хоногт шинэ хүүхдээ үлгэдэж авч байгаа энергитэй бас байхаар харагдаж байна шүү. За ингээд 2 дугаар группийнхны маань 7 хоногийн энерги ингээд боллоо. Таалагдсан бол та нар маань лайк, комент үлдээгээрэй. Мөн та нарт маань хувийн онцлог авах сонирхолтой хүмүүс байгаа бол тайлбар хэсэг болон пин комент дээр миний сошиал хаягуудын линкүүд байрлалцсан байдаг байгаа шүү. Түүгээр ороод хувийн онцлог авах цаг авч болдог байгаа. За ингээд саба дараагүй үзэж байгаа хүмүүс байвал subscribe дараарай. Лайк, комент үлдээхээ мартаа. За ингээд 7 хоногт амжилт хүсье. Баярлалаа. За 3 дугаар группийнх маань уншлагандаа тавтай морил. За 3 дээрээ жоохон фейлдцээ манайхан sorry. Одоо ингээд миний ярианы темп энэ гарын хөдөлгөөн энтер бол ер нь бол нэлийн зөрнөө. Яагаад вэ гэвэл би нөгөө 3-ынхаа видеон дээр микнийхаа цэнгийг дуусныг үнэхээр анзаарсангүй. Тэгээд баахан яриа явцсан чинь байхгүй. Баахан нөгөө дуугүй бичигдчихэж. За тэгэхээр одоо ингээд би энэ одоо хийсэн видеон дээрээ ингээл ер нь бол яриад явчих. За энд юуг яриад байгаа юм гэхээр хэдүүлээ нөгөө энергийн шалгалтаа хийж байгаа. За тэгэхээр та нарын маань татагдаж орж ирсэн тоо бол 777 тоо тийм ээ. Тэгэхээр энэ маань одоо энергийн шалгалт болж байгаа. Тэгэхээр энэ тооны давхцал танд ер нь бол ингээд ойр үед нэлээд харагдаад исэн бол та зөв группээ сонгожээ. За мөн энэ дээр нэмэгдээд High Priestess буюу эмэгтэй санаарт үзэр яг энергийн шалгалт дээр гарч ирсэн. Тэгэхээр та нар маань ер нь л нэг юм зүүн совин, ид шийд, даалд ертөнц гэдэг зүйлд итгэдэг, энэ төрлийн одоо ажил хийдэг ч юм уу, ажлаа бүр одоо ийм зүйлдээ одоо төвлөрүүлсэн тийм хүмүүс байх боломжтой харагдаж байгаа. За тэгээд зүүн бэлэг сайтай хүмүүс. За тэгээд энэ жил одоо 7-гийн тооны жил дээр явж явах том магадaltaй харагдаад байгаа. За тэгээд 7-гийн тоо маань өөрөө ер нь бол ийм ид шийд буюу тийм одоо тийм бурханлаг байдлыг ерөнхийдөө илэрхийлээд байдаг тоо гэж одоо тоон ухаандаа үздэг байхгүй. Ялангуяа юун дээр одоо нэг хувь хүний нөө зан чанарыг тодорхойлох тоон зурхаа гэж байдаг шүү дээ тий. Тэрэн дээр бол яг 7-гийн тоо маань илүү тийм бурханлаг, шашинлаг байдал. За тэгээ мөн аз ивэлтэй байдлыг нь илэрхийлээд байдаг. Одоо таны төрсөн он сар дээр чинь одоо 7-гийн тоо их орсон байх юм бол та их азтай хүн, ивэгцэн хүн гэсэн утгыг илэрхийлдэг байхгүй. Тэгэхээр та нар маань ер нь юм ивэгцэн хүмүүс байх магадaltaй. За энэ дээр юу хэлж байгаа юм хэрэг энэ Magic card маань яг одоо нөгөө
7 хоногийн хөзрүүдээс суглангууд хамгийн улан дээр Magician карт гарсан. Тэр нь юуг илэрхийлээд байгаа юм гэхээр бас энэ одоо таны энергийн шалгалттай нийцээд байгаа юм л да. Энэ манифест энэ төр те даалж ертөнц гэд ер нь бол арга билег гэдэг зүйлийг маш хошлуулж явдаг хүмүүс байх магадaltaй. Тэгэхээр энэ одоо саяхан ярьсан зүйлсүүд одоо тантай ерөнхийдөө ингээд ойртож дөхөж очиж ивэл та зөв одоо зөв одоо сонголтоо хийжээ гэж хүлээж авч болно. Тэгээд цаашлаад одоо мэргээ өргөжлүүлээд үзэх боломжтой. За тэгээд байнга хэлдэг юу 777 гэдэг маань таны одоо утасны дугаар болон тэ эсвэл машины дугаар хаалганы тоот одоо юу ч үдийн тэ таны ийм ашигладаг ийм цифрүүдтэй холбоотой байж болно. За тэгээд бас энэ High Priestess-ийн хар цагаан хоёрыг хараад би арга билгийг хослуулдаг гэдэг байгаа. Тэгээд энэ анар жимсийн бас нүдэнд тусаад исэн тухай үедээ. Тэгэхээр эмэгтэйчүүдтэй холбоотой эмэгтэйчүүдийн эрүүл мэнд ч юм эсвэл нөхөн үржигүүн тал дээр холбоотой бас зүйл байна уу яаж ин тэр дээр бас нийлж болно. За одоо ингээ энергийн шалгалт дуслаа. Одоо харин Angel Numbers гэдэг энэ Oracle картныхаа доторх мессежийг нь одоо уншиж өгье. Энэ нь болохоор энергийн шалгалттай бол нэг айхтар хамаагүй яг хамралтай байж болно л доо. Энэ нь болохоор илүүтэй одоо энэ сард үгүй энэ 7 хоногт ирж байгаа танд ирж байгаа зөвлөгөө гэж хүлээж аваарай. За тэнгууд энэ дотор юу гэсэн байгаа вэ гэхээр ер нь бол би ийм урсгал дунд байна гэсэн одоо гарчигтай байгаа даа. I'm in the flow гэдэг байгаа байхгүй юу? Ер нь бол ийм урсгалаараа явж байгаа гэсэн үг тий. Одоо юу гэдэм бэ одоо салхиашаа би тийшээ гэдэг ч юм уу тий нэг тиймэрхүү байдалтай. За тэгээд доторх мессеж нь юу гэж байгаа юм гэхээр таны зорилготой нь таны дотроос гарч ирдэг дотоодоос тань одоо урсан гарч ирж идэг одоогоор танд энэ нээгдэж байгаа ил болж байгаа бүх зүйл таны дотроос гарч ирж байгаа зүйл шүү. Таны зорилгын нэг хэсэг шүү гэж байгаа. За тэгээд таны сэтгэлд амар амгалан болон бас тайвширлын байдал нь ойрхож байгаа. Гэхээр энэ 7 хоног та нар маань ер нь ийм амар амгалан тайван байхыг илэрхийлж байна. За тэгээд ер нь л одоо би энэ амьдралын урсгалтай нийцэж байна гэсэн тиймэрхүү л одоо утгатай байгаад байгаа. Тэгэхээр амар амгалан тайван байдал гингүүд бас энэ High Priestess үзрийн бас ерөнхий төлөвийг илэрхийлдэг байгаа юм л да. Нэг юм төвийг сайн гисэн тий альж тал руу нэг хэлбихгүй нэг юм тиймэрхүү энергийг бас илтгээд байгаа. Бас нийцэж болж байна. За тэгээд амар амгалан тайван байдал тайвшрал гингүүд бас одоо энэ Oracle карт байгаа тий. Нөгөө Angel сахиусан тэнгэрүүдийн чиглүүлэг гэсэн карт дээр та нарт маань энэ The Ocean буюу одоо далаа тэнгис гэсэн карт суулгагдсан байгаа. За тэнгүүд энэ дээр бас тэр зүйлийг өгүүлээд байгаа одоо тэр тайван байдал тий. За тэнгүүд ерөнхийдөө бол нэг юм энергийн цэвэрлэгээ зүйл гэдэг зүйл хэрэгтэй байгаа даахгүй. Одоо энэ доотлихоо 7-гийн саваа хөзөртөө нь харахаар ялчгүй та нарт маань нэг юм энергийн цэвэрлэгээ хэрэгтэй байгаа. За доторх мессеж нь болохоор юу гэж байгаа юм гэхээр гүн хөх далай таны сүнстэй буюу сэтгэлтэй чинь ярилцаж эдгээж тайвшруулж байна гэдэг юм. За тэгээ ердөө өөрийгөө түүний эдгээх тэрвэрлтэнд шумбаж байгаагаар төсөөлөхөд л хангалттай төсөөлөгтөдөд л эерэг нөлөө ирэх болно. За тэгээ боломжтой бол далайн эрэгт очиж цагийг өнгөрөөх юм бол таны хүч гоо үзэсгэлэн за тэгээ таны бүх санаа зовнил төгшүүрүүдийг угааж арилгах болно гэж байгаа. Тэгэхээр мэдээж та гадаадд байгаа бол тийм далай тэнгис дээр очих боломжтой бол энэ зөвлөгөөг хэрэгжүүлэх юм бол танд маш ээлтэй байх нь таны энергийг сайхан цэвэрлэж тайвшруулж өгөх нь харин боломжгүй байгаа бол та нартай би юу зөвлөх вэ гэхээр далайн давс те цэвэр далайн давс аваад баананд хэвтэх боломжтой бол баандаа хэвтээд те харин боломжгүй бол яг одоо нөгөө хөлөө давстаа усанд дүрх мөрөх гэх мэт. За тэр зураа одоо YouTube дээрээс зөндөө далайн чимээтэй тийм видеонууд байдаг бах. Тэгэхээр яг нь тэр видеогоо үзээд бас сонсоод тэр далайн давстаа усанд хэвтэж явахдаа эсвэл хөлөө дүрж явахдаа тэр төсөөллийн аргаар энерги цэвэрлэх юм бол бас та нарт маань нэлээд сайн үйлчлэн гэд байна шүү. За ийм байна.
За харин энэ одоо нөө хүн хоорондын харилцаан дээр зөвлөгөө олох сонгосон картн дээр маань эвлэрэл одоо дахин уулзах гэсэн одоо утгатай карт гарсан. За тэгээд ер нь бол таны өнгөрсөн амьдралаас хэн нэгэн хүн бол ялтчгүй одоо эргэж орж ирж байна гэсэн утга байгаад байгаа. Тэгэхээр за энэ бол яг хаа энэ 7 хоног тохиолдож болох зүйл байгаад байгаа юм л да. За энэ хүн хоорондын харилцаан дээр бол ийм гарч ирсэн. Тэгэхээр энэ нь одоо таны экс ээж болох юм, эсвэл өнгөрсөнд нэм харилцаатай байж байгаад харилцаагүй болцсон хүмүүж бас байж болох юм. Ямар ч үсэн л нэг буцаж орж ирэх гэдэг гэсэн утга байна. За одоо харин эндээс хэдүүлээ яг 7 хоногийнхоо төлөв байдлыг нэг өдрөөр нь харъя. За даваа гарагт бол ер нь нэлээд стресс өндөртэй байхаар харагдаад байгаа 9 сэлэм хөзөр маань гарсан байгаа. Тэгэхээр 9 сэлэм маань өөрөө айдас төгшөөр, за хар дарах, магадгүй хар дарсан зүуднээсээ болоод нэлээд сэтгэл төвшөж тавгүйдэх байж болно л доо. Тэгэхээр энэ дээр болохоор та нар маань одоо энэ дээр дурдсан те энэ далайн чимээ, далайн давс гэх мэт эсвэл боломжтой бол далайн хажуугаар алхах. Тэгээд энэ нэг юм ер нь л та нар дээр маань ийм урсгал зөөлөн, уян зөөлөн, ус зөөлөн энерги, зүн совинтой энерги энэ төр айгүйх орж ирсэн байгаа. Энэ 7-гийн тоотой Oracle card тэгээд High Priestess маань өөрөө зүн совин одоо ийм ус энергийг илтгэн эмгтээлэг энерги. Тэгээд энэ The Ocean буюу энэ бас карт маань өөрөө далайн ус энтрийг илэрхийлсэн байгаа шүү дээ тий. Тэгэхээр хэрвээ танд ийм стресстэй, ийм айдастай төвшөртэй үе ирэх юм бол энэ 7 хоногт ер нь ирэх гээд ах магадaltaй учраас ийм зөвлөгөөнүүд гарч ирсэн байна. Тэгэхээр та нар маань 9 сэлмний энергийг ер нь бол ингээд тайван байх хэрэгтэй. Илүү одоо юм урсгалаараа явах хэрэгтэй л гэдэг нэг их тийм эсэргүүцэх хэрэггүй гэдэг юм шиг. Тэгээд 9 сэлэм ч өөрөө үндсэн зурагл дээрээ бүх сэлэм нэг тийш харцсан байдаг те. Тэгэхээр та нарыг байна хитрхи нэг талыг барьсан хид туйширсан үзэл бодол хэрэггүй шүү гэдгийг хэлжиж болноо. Жохон уяатан байх те. Яг ус энерги шигэ усыг ямар ч саунд хийсэн тэр хэлбэрт ордогтой адилхан хаанч одоо тийм хувирах чадвартай байгаарай л гэдэг ингэж ойлголоо. За 2 дахь өдөр дээр маань ялчгүй 2 эйс хүзэр гарсан. Нэг нь бол аягны тамга, нэг нь бол сэлэмний тамга гарсан. За энэ нь бол 2 дахь өдөр та нарт маань таны сэтгэл зүйд эсвэл таны оюун бодолд те алинд нь нэг юм цоо шин одоо зүйл эхлэх гээд байгаа. Тэгэхээр одоо заримынх нь хувьд бол одоо бүр ингээд нэг шин зүйл дурлах ч байдаг юм уу, хүнд дурлах, эсвэл ямар нэгэн зүйлд шинээр татагдах, сонирхох. Тэгээд тэр татагдсан зүйлтэйгээ холбоотойгоор шинэ мэдлэгийг олж авах, сурахыг хүсэх нэг тиймэрхүү зүйл байх шиг байх юм. Тэгээд аяг хүзэр маань өөрөө сэтгэл зүрхийг илэрхийлнэ. Сэлэм маань өөрөө оюун бодлыг илэрхийлдэг. Тэнгүүд нэг юм сэтгэл санаа, оюун ухаанд л нэг юм цоо шин зүйлэл болох гээд байна. Тэгээ энэ талаар бүр ингээд сурын мэдээ гэсэн зүйл айгүй их байх гээд байгаа ч юм уу. Тэгээд бас нэг талаасаа нэг юм байж болох юм л да, нөгөө юм сэтгэл зүрхээ илүү ойлгож байгаа тий. Би ингээд байгаа юм байна, тэгээд байгаа юм байна гэдгийг их ойлгох ч юм уу тий. За 3 дахь өдөр бол 10 аяга гарна гэдэг маань та нар маань гэр бүлэрээ цагийг сайхан өнгөрөх магадaltaй харагдаж байна. Гэр бүлэрээ цагийг өнгөрөөх, за найз нөхд ч юм уу эсвэл өөрсдийнхөө ч юм уу тийм лагерийн газарт очоод гэр бүлийн найзуудаараа уулзалтах ч юм уу байж болохоор ямар ч л байсан маш дүүрэн сэтгэл ханамжтай өдөр өнгөрөхөөр байна. За мөн ажил карьерийн хувьд болохоор одоо маш сэтгэл хангалуун байх, хамт олонны уур амьсгал маш ив нэгдэлтэй сайхан байхыг бас илэрхийлнэ. За 4 дахь өдөр дээр болохоор 7-гийн сава урваа харж гараад байгаа. Тэгэхээр 7-гийн сава маань өөрөө юуг илэрхийлж идэггүй гэхээр та нэг юм хамгаалтгүй байгаа юм шиг тийм мэдрэмж авах, эсвэл нэг хүчээ алдсан юм шиг мэдрэмж авах ч юм уу, тийм зүйл байж болох юм. Тийм болохоор ч тэр юм уу энэ одоо энэ далайн давсны энэ далайн чимээгээр өөрийгөө энерги цэвэрлэх, тайвшруулах гэсэн энэ карт маань гарсан юм шиг байна. Тэгэхээр та нарт маань 1 дэх 4 дахь өдрүүдэд нэг энерги хамгаалалт айгүй чухал харагдаад байна. Айдас төгшөөр, хамгаалтгүй байдал гэх мэттэй. Тэгээд нэг зориггүй байх, те альва тийм зориггүй байх. Тэгээ нэг юм ер нь бол 7-гийн одоо энэ зураглалаасаа харахад байна штэ, ингээ нэг юм аура
маань бүрэн бүтэн биш байгаа юм шиг харагдаад байгаа байхгүй. Зөв харсан үедээ бол бүрэн бүтэн байгаа шүү дээ. Хамгаалагдсан. Тэнгүүд энэ маань урвуу харсан учраас та нарын маань одоо гадны тийм сөрөг энергийн дайралт орж ирэх магадaltaй байна. Тэгэхээр энэ яг нэг бодит гэхээсээ илүү танд мэдэгдэхгүй одоо ер нь бол таны жоохон амжилтанд атаарах ч юм уу нэг тиймэрхүү зүйлээс болох бас магадaltaй гэж би хувьдаа бол тайлаад байдаг. За тэгэхээр энэ тал дээр та нар маань анхаарах нь байна. Энергийн цэвэрлэгээ маш сайн хийн, энергийн хамгаалтаа бас сайн хийх нь байна. Та одоо энэ талаар бас тэгээд өөрөө хувьдаа судлаа те хүн энергийн хамгаалт яаж хийдیں۔ Энтергээд бас судлаад үзэх юм бол зөндөө олон бас тийм арга байдаг байгаа. За тэгээд энэ карт дээр нэмээд хэлэхэд нэг юм бусдад таалагдах гэж өөрийнхөө дургуй зүйлийг хийх ч юм уу те. Тийм зүйлийг бас илэрхийлээд байдаг тал байдаг. Тэгэхээр энэ нь бол заавал тэг алавгүй. Энэ бол таны дург гэж байгаа байхгүй юу? Заавал бусдад таалагдахын төлөө өөртөө юм хэцүү зүйлийг хийх гээд яах вэ? Ер нь жоохон өөрийгөө золиослсон тиймэрхүү зүйлийг бас хэлж иж болно. За дараагийн карт маань 5 дахь өдрийн карт зоосны хүү. За зоосны хүү маань та нарт ажил, карьер, мөнгө санхүүтэй холбоотой сайн мэдээ эрхийг илтгэх нь 5 дахь өдөр. За мөнгө санхүүтэй хариуцлагатай хандах, за нэг юм тооцоо моцоо бодох зүйл байсан бол тооцоогоо бодох ч үгүй юм уу те. За тиймэрхүү зүйлийг хэлнэ. За мөн спортлог байдлыг бас илэрхийлдэг. Спорт одоо урлаг спортын тэмцээнд оролцох. За түүндээ бас төрүүлэх өөр нь магадaltaй. Энэ нь одоо тийм том жижиг гэлтгүү одоо албан байгууллагын тэмцээн ч юм уу эсвэл хүүхдүүдийн цэцэрлэг сургуулийн одоо эцэг эхчүүдийн тэмцээн ч байж болох юм л да. Одоо надад хамгийн ойрын жишээ гэвэл за тэгээд мөн таны ингээд авиас чинь тэр өдөр айгүй чухал хэрэгтэй болно гэдэг байгаа байхгүй юу? Таны нөө чаддаг зүйлээрээ та тэр өдөр авиасаа гаргаад хүмүүс одоо бодвол хөөх ямар мундаг юм бэ? Ийм бас зүйл чаддаг ч юм уу гэдэг юм эсвэл таны авиасыг биширчж болох юм. Ямар ч байсан авиаслаг байдлыг илэрхийлдэг карта. За тэгээд хагас өдөр болохоор Hanged Man. За Hanged Man дээр болохоор надад илүү ямар мэдрэмж төрсөн бэ гэхээр нэг юм мэдээж одоо утгынхаа дагуу бол гацсан гэсэн утга бол байна. Тэгээд энэ нь болохоор надад ингэж санагдаад байгаа байхгүй юу? Одоо ингээд жишээгээр одоо би өөртөө хамгийн ойрын жишээгээр хахад арай илүү ойлгомжтой болох байх. Одоо жишээ нь гарах гэсэн чинь хүүхэд тарах хөнгө болчоод за хүүхэд тарах хүнийг хүлээгээд ингээд нэг юм үйлдэл хийж чадахгүй байх ч юм уу те нэг тийм юм баггүй. Одоо жишээ нь зүгээр л одоо нэг юмны үр дүнгээс дараагийн таны хийх юмны үр дүн эхлэл шалтгаалаад байгаа нэг тийм энерги. Тэгэхээр яг нэг тиймэрхүү жоохон хүлээх гацах зүйл байж магадгүй. За энэ бүр манай одоо нөхцөлд бол бүр төвжирлийг ч илэрхийлэх боломжтой л байна л да. Гадуур аягүй төвжирэлтэй байгаа тий. За тэгээд тэгтээ таныг энд юу гэж ингэж энэ гацсан боломжоо ашиглаад өөрийгөө хөгжүүлэх, гэгэрүүлэх зүйлийг одоо хийгээрэй гэдэг юм. Эсвэл нэг юм хийж амжаагүй байсан зүйлээ энэ цаг хугацааг ашиглаад хийх. Одоо яа гэв. За төгжрээгээр жишээ авал те гоё подкаст сонсдог ч юм уу янз бүрийн юм лекц хүмүүсийн гоё мэдвэжтэй сургаалтай юмнуудыг сонсож өөртөө мэдлэг нэмэх байж болохоор байна. За тэгээ юу ч болж болно доо та нар маань нэг юм хийгээгүй орхицсан байсан юм а гэртээ одоо тий түрүүний хэлсэн жишээгээр тий хүүхд тарах хүнээ хүлээж байгаа бол тэр зураа гэрээ цэвэрлэгч байд юм уу эсвэл нэг юм хийх ёстой байсан ажлаа гяс амжуулцдаг ч юм уу тий ямар ч сан дэми бити өнгөрөөгөөрөө энэ цагийг ашиглаарай гэдэг. За тэгээд бүтэнсэ өдөр болохоор 7-гийн зоос гарсан байна. 7-гийн зоос ер нь 7-гийн энерги их байгаа юм байна та нар дээр маань 7-гийн саваа 7-гийн зоос тэгээд нөгөө энергийн шалгалтын 7-гийн тоогч бас оруулсан гэсэн. Тэгэхээр та нар маань ер нь л ийм ид шидийн зүйл тэнгэрлэг бурханлаг байдалд итгэдэг хүмүүс байх тун магадaltaй гэдэг нь бас батлагдаад байна. За ням гарагт болохоор та нар маань нэг юм үржил шимээ өгөхгүй удсан зүйлийг одоо хүлээж хариуг нь хүлээгээд байгаа байхгүй үр дүнг нь хүлээгээд байгаа харагдаж байна. Магадгүй эн чинь одоо энэ өмнөх өдөртөө уялдаа холбоотой жиж болно л доо. Тэгээ яг уу надад болохоор нэг юм тасалгааны ургамал ч юм уу та гэртээ ямар нэгэн зүйл тарьдаг бол тий. Түүнийг одоо юм соёолохыг нь хүлээж байгаа ч юм уу тий. Нэг юм шинээр нэг юм ургадаг юм авчаад
авчаад тийш ингээ суурлуулчаад энэ хөрсөнд нь суулгачаад тэрнийг ингээ соёлгыг нь хүлээж исэн. Тиймэрхүү энерги бол ялтчгүй зүгээр зураглалаасаа ч орж ирж ийн одоо хүзрийнхээ утгаас ч тэр. Тэгэхээр энэ тал дээр яхав таныг жоохон яарад байгааг илэрхийлж байгаа юм л да. Ингээ нэг юм сая би бол жишээгээ зөвхөн ургамллаар авчлаа тий тасалгааны ургамллаар. Тэнгүүд юу ч хийж болно. Таны одоо өмнө нь ингээд тодорхой хэмжээнд цаг хугацаа зориулаад ингээ хийцэн зүйл. Тэгтээ одоо дуусахгүй ингээ жоох удаад байгаа таныг хүлээлгээд байгаа та үр дүнг нь харах гад яарад байгаа нэг тийм зүйл байгаа. Тийм зүйлийн тэгтээ нэг юм жаахан хэсэг нь ч гэсэн танд одоо мэдэгдэнэ гэдэг байгаа байхгүй хариу ирнэ. Одоо цалин мөнгө авах хэрэгтэй байсан бол бага хэмжээнийх нь орлого орж ирэх ч юм уу. За түрүүний хэлснээр те нэг юм өрсөлгөө судлагдсан байсан бол ингээд дөнгөж соёолцсон байхыг нь харах ч юм уу. Нэг тиймэрхүү жишээ орж ирж байна. За тэгэхээр та нар маань энийг бол ингээд хувиргаад ойлгоорой. Ямар ч хэлсэн таны энэ хүлээж исэн зүйлийн маань үр дүнгийн нэг зах зух нь бол мэдэгдэж эхэлнэ гэдэг байгаа. За тэгээд би энэ удаад одоо 7 хоногийн ерөнхий төлөв байдлаа бол улны хөзрөөсөө харахаар шийдсэн. Тэнгүүд та нар дээр маань magician карт гарсан. Тэгэхээр магадгүй одоо та нар маань энэ 7 хоног та нарын хийсэн одоо манифестийн үр дүн ирэх магадaltaй гэж байна. Манифестийн чинь одоо зүйл биелэх ч юм уу те. Тэгээд ер нь л одоо та нарын сонголтын картнаасаа энергийн шалгалтаасаа гэл ингээ харахад ер нь л ийм сүнслэг зүйл те. Ээд шид далд ертөнц гэдэг одоо юмд итгэдэг хүмүүс байгаад байгаа байхгүй юу? Арга бэлгийг хослуулж ингээ хичээдэг, бодит байдал дээр ч хичээдэг. За мөн арга одоо бэлэг буюу одоо манифест те тийм хүслээ шивнэх залбирал гэх мэт тиймэрхүү зүйлээр бас өөртөө сайн сайхан зүйлийг татдаг хүмүүс байгаад байгаа. Тэгэхээр таны бодож явсан. За бүр ингээд зорж манифест хийгээгүй байсан ч гэсэндээ та өөрийн мэдлгүй ингээ өөртөө сайн сайхан зүйлийг дуудсан байснаа мэдэж магадгүй энэ 7 хоногт. Тэгэхээр нэрээ миний яг бодож исэн юм яг ингээ биелдсэн байж тээ гэдэг ч юм уу те. Тийм байгаад байгаа байхгүй юу? За тэгээд мөн нэг талаасаа бүтээлч байдал байхгүй юу? Ингээд энэ 7 хоног та нарт маань ингээд юу л хийгийнү бүх потенциалд байгаа. Одоо энэ magician карт дээр маань үндсэн зурагт дээр нь зоос саваас хилэм аяга ингээ дөрвөлээ ширийн дээр нь байдаг те. Тэгэхээр тэр нь юуг илэрхийлж байгаа юм гэхээр гал, ус, агаар, шороо мах бод ингээ бүгд байгаа гэсэн утга. Тэгэхээр та нөгөө бүтээлч байдал чинь ер нь бол маш өндөр байна. Таны ингээ та юу л хийж бүтээгийнү тэр бүх зүйл нь одоо танд ингээ байгаа. Одоо нөөц хүчин те. Тэгэхээр та нар маань ямар нэгэн бүтээл гаргавал маш сайн байх нэ. Одоо төсөөлж бодож исэн зүйлээ бодит болох тал дээр бол маш мундаг байж чадхаар байна энэ 7 хоногийн ерөнхий энерги нь. За тэгээд энэ 7 хоногийн маань ерөнхий төлөв байдлын уншилга ингээд дуусж байна. 3 дугаар групп маань таарсан таалагдсан бол та бүхэн маань лайк, комент үлдээгээрэй. Мөн subscribe дараагүй үзэж байгаа бол та нар маань subscribe дараарай гэж хүсье. Тэгвэл маш их баярлах болно. За тэгээд хувийн уншлага авах сонирхолтой хүмүүст маань миний сошиал хаягууд энэ видео болгоны description буюу тайлбар хэсэгт байрлалцсан байгаа шүү. Тэгээд зааврын дагуу та нар маань хувийн уншлага авах боломжтой. Тэгээд энэ сард би хувийн уншлага дээр хямдрал зарлцсан байгаа. Одоо цагаан сарын хямдрал гэх юм уу та. За тийм байна. За тэгээд та бүхэндээ шинэ 7 хоногт амжилт хүсье, сайн сайхныг хүсье. Дараагийнхаа шинэ видеогоор уулзтлаа. Баяртай.